Цахилгаан автомашиныг хэрэглэхийн давуу тал аж тус нь юу вэ? Улаанбаатар хотын агаарын бөхөрдлийн 10% автомашинаас ялгарч байгаа утаа үйлдвэрлэдэг. Таны автомашины яндангаас итийлд хар туглаг, нүүрс төрөгчийн дутуу болон давхар эсэл, хөхөрлөг хий, хөө тортог, кадми, альдегид, бензоферон, диоксин зэрэг хорт бодис агаарч ялгарч орчноо бохирдуулдаг. Сүүлийн жилүүдэд дэлхийн томоохон автомашин үйлдвэрлэгчид цахилгаан автомашин үйлдвэрлэлд эрчимтэй шилжиж байгаа бөгөөд 15-аас 20 жилийн дараа нийт үйлдвэрлэгдэх автомашинуудын 90% нь цахилгаан хөдөлгүүртэй болох тандалт судалгаа гаргажээ. Автомашины брэндүүд энэ шилжилтэд эрчимтэй орсноос гадна хэрэглэгч, худалдан авагчид хэмнэлттэй, байгальтай ээлтэй сонголтын нь улам нэмэгдэж байгааг Tesla компани өнгөрсөн хугацаанд хангалттай олон батлан харууллаа. Монгол улсын засгийн газарч нэгэн айдл цахилгаан автомашины хэрэглээг төрөл бүрийн бодлогоор дэмжин ажиллаж эхлээд байна. Жишээлбэл зам ашиглалтын татвараас чөлөөлөх, дугаарын хязгаарлалтаас чөлөөлөх, тусгай цэнэглэгч бүхий авто зогсоолоор хангах гэх мэт урамшууллын хөшүүргээр хэрэглээг нэмэгдүүлэхээр зорж байна. Цахилгаан автомашины давуу тал нь юу вэ? Байгаль орчин болон эдийн засагт ямар ач холбогдолтой вэ? Мөнгөнд хэмнэлттэй. Зөвхөн машина цэнэглэсэн цахилгааны зардлыг төлнө. Дээр нь засвар, сэлбэг нь хямд. Агаар орчныг бага бохирдуулдаг. Хэрвээ та машина цэнэглэхдээ сэргээгдэх эрчим хүч ашиглавал хүлэмжийн хийн ялгарлыг бууруулахад том хувь нэмэр оруулна. Зарим томоохон компаниуд цахилгаан автомашины эд ангиудыг хаягдал материалыг дахин ашиглаж, экологид ээлтэй байдлаар үйлдвэрлэж байна. Эрүүл мэндэд тустай. Машинаас ялгарх хорт хий багасж, эрүүл мэндэд учруулах хор нөлөөг бууруулна. Хий буюу газар явдаг машин 1.6 км-т 381 грамм нүүрс хүчлийн хий ялгаруулдаг бол хибрид буюу хоцолсон хөдөлгүүрт машин 207 грамм, харин цахилгаан машин 156 грамм ялгаруулдаг байна. Энэ мэдчилэн бид ямар үйлдэлээрээ хэдийн хэмжээний хүлэмжийн хий ялгаруулж байгаагаа мэдэж, тооцож, аль болох бууруулах гэж хичээх хэрэгтэй. Карбон футпринт буюу нүүрс төрөгчийн ул мөрөө хэрхэн тооцож болох вэ? Хүн төрсэн цагаас л нүүрс төрөгч ялгаруулагч болдог. Амьдарч байгаа байр байшин, идэж байгаа хоол хүнс, унаж байгаа унаа тээвэр, өмсөж, зүүх, аялах, хэрэглэх гээд алхам тутамдаа эрчим хүч нөөц хэрглэж байдаг. Жишээлбэл та хэр хэмжээний байшин эсвэл гэрт амьдарч хэдийн хэмжээний нүүрс шатааж байна, таны хэрэглэж байгаа цахилгаан хэрэгслүүд эрчим хүчний хэмнэлттэй эсэх, та хэр олон давтамжтай машинаар эсвэл онгоцоор аялж байна, та хэр их хог хаягдал гаргаж байна гэх мэтээр байгальд үлдээж байгаа нүүрс төрөгчийн ул мөрөө хянаж, хэмжиж бас бууруулж болно. Та аль болох дугуугаар явах, алхах, нийтийн тээврийн хэрэгслээр зорчих, цахилгаан эсвэл цэвэр түлш бүхий автомашин хэрэглэх, эрчим хүчний хэмнэлттэй цахилгаан хэрэгсэл худалдан авах, гэр болон байраа дулаалж, дулаа алдагдлыг бууруулах, эрүүл хоол хүнс, жимс ногоо ихээр хэрэглэх, хог хаягдал бага гаргах, хэмнэлттэй амьдрах гэх мэтээр хүлэмжийн хийн ялгарлыг бууруулахад өөрийн хувь нэмрээ оруулж чадна. Та энэ талаар илүү ихийг дэлгэрүүлэн судалж, өдөр тутмын амьдралдаа хэвшил болгон хариуцлагатай дэлхийн иргэн болохыг уриалж байна.